Монгол Улсын сонгуулийн ерөнхий гол үзэгдэл үйлч байна. Сонгуулийн тогтолцоо. Монгол Улсын хурлын 2024 оны ээлжид сонгуулийг мажоритар болон пропорционал тогтолцоог хослуулж явуулах харуулсан. Монгол Улсын хурлын сонгуулийн тойрог нь 5 бүсэд хамаарах бөгөөд орон нутагт 7, Улаанбаатарт 6, нийт 13 тойрог байхаар тусгасан байна. Өөрөөр хэлбэл сонгогч Улсын хурлын 126 гишүүний 78-ыг мажоритар буюу олныг төлөөлөх аргаар сонгоно. Мажоритар буюу олныг төлөөлөх тогтолцооны хувьд тухайн тойрогт ноогдох мандатын тооноос шалтгаалж сонгогч сонголтоо хийнэ. Жишээ нь, Говь Сүмбэр, Дорн Говь, Дунд Говь, Өмнө Говь аймагуд нь төвийн бүсэд хамаарах 7-р тойрог юм. 7-р тойрог нь 7 мандаттай бөгөөд энэ тойргийн сонгогч нь өөрийн дэмжиж буй 7 нэр дэвшигчид саналаа өгнө. Илүү эсвэл дутуу дугуйлбал таны саналийн хуудас хүчингүй болно гэдгийг анхаараарай. Харин 48 гишүүнийг пропорционал буюу хувь тэнцүүлэн төлөөлөх аргаар сонгоно. Сонгуулийн энэхүү тогтолцооны онцлог нь Монгол Улс бүхэлдээ нэг тойрогт хамаарах бөгөөд сонгогч өөрийн дэмжиж буй зөвхөн нэг нам эвсэлд саналаа өгнө гэсэн үг. Нам эвсэлд саналаа өгсөн нийт сонгогчоос хуульд заасан босог хувийн санал авсан бол тухайн авсан саналд нь үндэслэн суудал хуваарлах боломжтой болох юм.